саяхан нэг өглөө би эртээ гихчин босчхоод цайгаад чамчхаад өвгнийгээ дутлах санаатай яваад очлоо. Тэгсэн чинь мань хүн зүудлж байгаа бололтой хөмсгөө нэг зангидаал нэг өргөөл тэгснээ буулгаал тэгснээ инээмсэглээл хараал исэн чинь үйлх гэж байгаа хүүхэчиг амаа өмөлцүүлээд бүр мэхшээд уйлах нэ тэссэнгүй ээ миний үгүй яасан бэ ширээ гэсэн чинь Яа. Ямар баглаа юм зүтэлдэг юм би. Кэлнүүдэд нохорж байгаа нь найраа харамлж байгаа бололтой. Хүши. Чи ямар юм зүтлээ вэ? Зүт чиг алын янз сэтгэвтэй шүү дээ. Уянгийн сэтгэвтэй зүт, устрын сэтгэвтэй зүт, янаг амаргийн сэтгэвтэй зүт гэж зүт алын янзын сэтгэвтэй. Чи хам чи алын зүтлс юм бэ? Гэсэн чи. Шалбалаа юм зүтлж өхий. Гэхдээ үнний хувьтай шүү. Чи цэцэгт ногоон талын нундур савир жоро зээлтмэр унчихсан. Ус шиг цэнхэр тархан гэлтээ. Шар дурдан бусраачсан цагаан малгай дутуучсан сарстай уулын хитэй монгол хөлтэй салхитатууд алдахгүй явах юм. Үтэр ч нэг одоо аж амьдралын сэтгэвдээ бэлэг тэмдэглэлтэй сайхан зүйл нь штэ үгүй. Юу нэг ч аж амьдралын сэтгэвдээ бэлэг тэмдэглэлтэй сайхан зүйл. Чиминий зүйд ганцаараа байгаагүй юм шүү. Чамтай цог ялган саарал морь унсан саарал даавар дээлтэй хар шиг ядан малгайтай хар хороо мөн гуталтай хүүхнүүдийн хөл алдан гүдэг давхраатай алан нүдтэй өртлөн хүмсэгтэй залуутай чи салхи татуулаа алдахгүй явсан чи яасан сайхан залуу вэ? Ярьж байгааг чинь сонсолт оруулчихлаа шүү дээ. Чи ярьж байгааг сонсох юм бол нөгөө төрсөн мөртлөө зурсан юм шиг даа өнгийн юмтэнгөө шиг харах уу шүү дээ гэсэн чинь. Ухсан илтгэн чинь даа өнгийн юмтэнгөө ерөөсөөр чэр харах уу? Чиний нууц амраг гэж таарлаа. Байц байц. Гэтэл намайг толгооноос минь хөл хүртэл шинжих янзтай харж байсан аа. Тэгнэ тэр. Чи миний зүгт мэдлэн ахлаг харагдчихсэн шүү. Хайгуу болов тэр даавангийн гүндэн гөөгөгийнхөө хүүхдийг тээчихсэн хэрэг. Давхар битээ галгуулж явсан ч юм лөө. Хэмэглэ. Хүшүүгөө наадах чинь зүуд бидтэй. Гэтэл хаалга тас хийгээд гараад явах нь тэр. Энэ гайтай зүуднээс хойш хэдэн 7 хоног өнгөрлөө. Нөхөр маа нөгөө зүудний сайхан харах уу? Даавангийн юмдэггүйгтэй байн хардаж үл юм амц. Нөхрийн маань хардалт хичнээн нэгсэл тусцсан. Би нөгөө зүудний сайхан харах уу? Даа өнгө юмтэн бүгд чин сэтгэлээсээ дурлж хэлээ. Яг ингэж хуура хардуулж ирсэнээс гэж бодсон аа. Угаа. Алахгүй шүү. Түр хардсанх гэхдээ чамя гэж бодлаа. Ингээд би нэг өглөө дөнгөж басангуута ширийн дээрээс янжирга аваад шүтэн зортол энэ байдлыг ажиглаад тарж ирсэн нөхөр маань. Хой хой юу болж байна ч тамил татдггүй ээжиж өлөлгөн дээр хар утас сорхон уу хэрн би би ямар балай юм зүтлвэ та тарчилж үсэнгүү гэтэл за за чи бас ямар юм зүтлчихэй ингээд би
зүүдлээгүй зүдэн эрний хөртэй ярьж галдаа. Чи зоогн газар богнохон цагаан даашинцтай гуйн гэрэлтсэн хүүхэнтэй шараар урсаар шимж угаал. Тэр хүүхэн чинь чиний мөрөн дээр толгоогоо байгаа хүнгүн хөгжмэй айн хөл нийлүүлэн бүжиглээ. Тэгээд дараа нь та хоёр нэг өрөөнд нэг орон дээр тэгээд гэл цаашаа явах гэсэн чинь нөхрийн маань царай ухаа цайж сайш нэрж болохгүй. Тийм явдал болоод өнгөрөөл бизэдээ гээд хүзүүгээр нь тэрээд чанга үнсэм шүү. Хүүхнүүдээ, хүүхнүүдээ, хайртай бол хартай гэдэг үг ортой болж зарим талдаа худлаа юм биш шүү. Энэ харцуул чинь өөрснөө өөр хүүхэн эргүүлээ сэтгэнэ, саатгана, дартгана дэлхийрээ. Биднийг бас өөрсөн шигэ сэтгэнэ, саатгана, дартган яваа лүү гэж бодоод хараа. Харта гэдэг юм билээ, санаж яваарай.